Та нар ингээл удаан цагаар компьютер дээр суугаад хичээл номоо хийгээл ингээл сууж исэн чинь нүр толгой хөшөөл нэг сонин болоод дотор мухаа өргөл эвгүй болдог штэ. Хэрвээ тийм бол та бүхэндээ Slim Walk Mongolia-гийн соронзтой хүзүүний зүйлтийг санал болгож байна. Магнилус соронзтой хүзүүний зүүлт нь зүүлтний бүх хэсэг соронзтод бол хүзүү болон мөрөнд хурсан хуян шар усыг тарааж цусны эргэлтийг сайжруулах тайвшруулах үйлчилгээтэй байдаг. Хэрвээ та бүхэн энэхүү бүтээгдэхүүнийг соговол Монсын бүх эмийн сангуудаар худалдаалагдаж байгаа. А мөн Facebook-ийн Slim Walk Mongolia хуян Mart page рүү та бүхэн ороод захиалах боломжтой байгаа шүү. Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд Teaches Special channel-ийнхаа дараагийн дугаарт та бүхэн минь тавтай морил. За, анзаарсан бол Ardiana Gigi гэсэн YouTube channel-аа Gigi's channel болгосон байгаа. Тэгээд үүнээс цааших видеонууд дандаа доор англи subtitle-тай юм уу? А эсвэл англиар яриагаа англиар бичлэгээ хийгээд доод талд монгол subtitle-тай орох болно. За, тэгэх юм бол манай хөөрхөн дүү нар маань ч юм уу ирээдүйд үзэх үзэгчд маань хүртэл бас хэрэгтэй байх. За, өнөөдрийн бичлэгээр болохоор бүгдээрээ үсээ хамт будацгаана. А нөгөө нэг ойрд минь би нөгөө нэг та нар мэдж байгаа нэг сарын өмнө илүү нэг үсээ улаан болгосон ах, бүр аймар улаан болгоод тэгээд тэгсэн чинь гэл хурдан гарчдаг. Нөгөө угаагаал те бас юу гэдгийг color shampoo энэ хэрэглэхгүй болохоор тийм ямар нэгэн яг зориултын шампуныг хэрэглэхгүй болохоор ингээ хурдан гарчдаг юм байна. Тэгээд одоо яг та нар харах юм бол ингээд айгу гандчихсан байгаа, гандчихсан цэцэг шиг <laughs> ингээд дээгүүрээ жоохон бордуу шардуу, тэгээд доод талаараа бүр юм улцгар шар болоод аймар муухай болцсон байгаа биз. Тэгээд миний ингээд бүтэн үс за юу. Яа. За <laughs> араа баг ингээд бүр аймар гарсан байгаа. Энэ чинь бүр час улаан байсан байхгүй юу? Тэгээ бүгдээрээ өнөөдөр үсээ хамтдаа будацгаана. А өмнөх 2 3 удаа дандаа салонд орсон болохоор энэ удаа жоохон бүгдээрээ мөнгө хэмнээд өөртөө будчихъя. Тэгээ яг өмнө нь өөрөө будчихсан ч гэсэн ер нь бол тэгэл те <laughs> будчихсан ч гэсэн тэгээд хаяа заримдаа салон молон орчвол тэгэл зүгээр идэг. За, бүгдээрээ эхэлцгээе. За, өнөөдөр орой би 6-аас хичээлтэй байхгүй. Тэгээ хичээлээсээ өмнө гэс будчаад одоо болохоор цаг нэг 3 3 хавьцаа болж байгаа. За, энэ болохоор өнөөдөр миний будах Rose. За, Blackpink-ийн манай Rose байгаа биз. За, тэгээд энийг болохоор бүгдээрээ хамтдаа focus бол гоё орж ирж штэ. Orange Sunset гэдэг ийм өнгө байгаа. Яг orange, нэлээд orange гарна гэсэн үг. А за, тэгээд энэ болохоор нөгөө bubble будаг байхгүй юу? Энийг дандаа нэг Amazon-оос би нэг 12 доллар моллор хавьцаа авдаг. Тэгээд доторх нь болохоор за хамгийн эхнийх нь ингэж дардаг, бишүн бишүн дардаг юм байна. За, усаа ийшээгээ тавьчих. Бас серап чинь аймар чухал эд юм аа. Ус будахад аймар хэцүү. За guys, би жоохон та нарыг ийш нь болгочих. Тэгээ. Манай арт аймар байна уу. Oh my God. За, энэ болохоор эхний step нь байдаг. За, тэгээд энэ бас айгүй хөөрхөн дотор аймар хөөрхөн хөөрхөн юмтай байдаг. Зөв гэрийн нөхцөлд будах арга хэмжээ нь. Энэ болохоор нөгөө үсний серум яг угаасныхаа дараа хэрэглэдэг. Энэ болохоор number 3. За, энэ болохоор номер 2 нь байгаа. За, болохоор одоо ингэнэ за юу. Энэ чинь бас аймар арга учиртай. За, бүгдээрээ paper towel байгаа шүү дээ. Paper towel аймар хэрэгтэй болно. Paper towel-аа энэ дээр доор тавиад тэгээд let's get into it. Nice. За, номер 1. Би бараг будчихсан болохоор 2 3 удаа өмнө нь будчихсан болохоор юуг нь хараад байх надад шаардлага байхгүй байх. Энэ араа ингээд энүүгээрээ юм хөөрхөн зүүдэг юм тортой ирдэг за юу. Тэгэнгүүтээ дотроо хөөрхөн бээлийн мэлийтэй ирдэг. Би гэхдээ бээлийгээ манай гал тогоонд нэг арай өөр бээлий нэг бээлий юм. Гэрийн нөхцөлд будахад аймар амар гэх юм. А Batman биш тийм юу гэдэг лээ. Superwoman болцгоо. За, энийг ингээд подволкныхоо ер нь бол дандаа муу подволкоо өмссөн дээр байдаг. Би хар подволкоо хайгаад олж чадаагүй. Тэгээд энэ улаан подволктой олгосоо ичи гэж бодсон. Энэ тэнд нөгөө будаг мудаг хүрэхээс жоохон сэргийлээд юу ярьчихдаг. За, хамгийн эхэнд болохоор за бээлийгээ өмс гэж байна. First step. За, бээлий өмссөн. За, хоёр дахь нь болохоор за энэ phone дээрээ за номер 1-ийг задалсан. Аймар аймар өндөртэй юм шиг. Өө wait, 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 wait. Ямар нэгэн бүтээгдэхүүн задалж харахдаа дандаа дуусах он сарыг харж явах хэрэгтэй. За, энэ 23 биш 20 2024 оны 2024 онд дуусахаар төлөвлөгдсөн байна. Тэгээд ямар нэгэн бүтээгдэхүүн авч байвал манайхан заавал expiration date буюу дуусах хугацааг нь харж байгаарай. Тэгээд заримдаа Монголоос ингээд нөгөө юм авангуут дандаа дууссан хугацаатай ирээд байдаг байхгүй юу. Тэгээд тиймэрхүү юм дээр ер нь тэр байгууллагуудаас анхаарвал зүгээр юм. <laughs> Би одоо хэдэн сайн нөгөө нэг энэ Монголоос аав ээж нартай баахан Alibaba авчирдаг байхгүй юу. Тэгээ Alibaba-нуудыг үзэж бүгд хугацаанаас дууссан. Бүгд бүр аймар аймшиг амттай. Үу за, энэ хор. Let's get started. За, миний хөөрхөн нөгөө нэг юм массажны сан байгаа ч шиг. Манай Майки эгч надад өгч байсан юм. За, бүгдээрийнх нь будаг бэлэн болсон. Та нар харж байвал нэг жоохон юу улбар шар дуу маягийн өнгөтэй болсон байгаа. Миний бүр юм нэг хартлаа awful. Энэ хараа. Да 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 да. Ди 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 ди. За, үнэр бол ерөөсөө за нэг гайгүй байна, нөгөө нэг салаандас аймар үнэртдэг шүү дээ. Тийм үнэр бол одоогоор алга. За, ингээд одоо бүдүү чих хамар толгой ам амаараа зүгээр нялж үгүй шүү дээ. Okay. Зүгээр энгийн будагнаас энэ нь болохоор нэг гоё юм нь ингээд хөөс болоод тэгээд үс рүү ороод өнгө рүү нь ороод тэгээд хөөрхөн өөрөө өөрөө тархаад өгчсөн гэж. Тэгэхгүй нөгөө нэг яг энгийн будагнууд чинь заавал түрхээд би нөгөө brush эдрээр ингээд самад мамдаг шүү дээ. Тэгээд энэний нөгөө үнэр мүнэргүй аймар гоё, нэг аймар хурц үнэртэй байдаг шүү дээ. Тийм биш. Гэхдээ ер нь үс мүсээ будаж байгаа бол заавал ингээд нэмэлт витамин эдэр юу яаж авахгүй бол нэмэлт витамин гэснээс би ингэдэг байхгүй юу? Миний үс бүр нэг хэсэг бүр аймар унаад бараг корона гарснаас хойш би нөгөө нэг аймар стресстэй жоохон нэг юм юу гэдгийг хувийн асуудлаас болоод нэлээд стресстэй байсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь миний үс унаж эхлээд нөгөө стресстэй байгаа аргагүй энэ арай л их ус унагаацсан нөгөө юм. Oh no, honey. Тэгээд аймар үс унаж эхлээл би бүр яах вэ гээл тэгээд ингээд хуух муухны эмчилгээний массажсаар шийгээл ерөөсөө болохгүй, усанд ороод норох тусмаа л миний үс бүр ингээл туг тугаараа ингээд унаад байдаг байсан байхгүй. Тэгээ бараг тэгж бараг жил 2 жил саяхан хүртэл явсан за юу. Тэгсэн чинь би саяхан ковид тусаад нэрээ сарын өмнө илүү дээ ковид тусаа. Ковид тусгаар чинь дархлаа аймар унадаг штэ. Тэгээ дархлаа унангуут нь витамин С, D, B эдрийг тэгэл ууж эхэлж байгаа байхгүй юу? Энэ чинь витамин уугаад эхэлсэн чинь миний үс унахаа байчтیں۔ Би тэг бүр аймар гайхаад би тэг яагаад тэнэг юм шиг витамин эдэр уухгүй тэгэл юмнууд ингээд гаднаас нь эмчлэх гээд дайраад үс мүсэндээ уг ингээл тосмоос ингээл тэжээлийн юм ингээд түрхээл тэгсэн мөртлөө л ингээл үс бүр ингээд туг тугаараа унаал. Тэгээд би ингээд усанд яаж л байнга ордог болохоор усанд орох болгондоо би аймар айдастай ордог байсан байхгүй юу. Тэгсэн чинь харин витамин B, C, D уугаадсан чинь миний бие одоо тийм витаминаар их л дутагдчихсан юм шиг байгаа. Угаасаа аргачгүй үсттэй. Нэг аймар тэгж тоож уудаггүй байсан чинь би энэ сайн гэдгийг л мэднэ. Гэхдээ ерөөсөө тоож уудаггүй байсан. Энэ араа би одоо үсээ ингээд бараг шампундсан юм шиг болж байгаа зү. Тэгсэн чинь харин ууснаас хойш бүр үс аймар бага унадаг болчихсон. Тэгээ би бүр аймар баярлаад би одоо энэ миний ууж явахгүй юугаа хийж идэг байна гэж одоо. Тэгээ одоо байнга ууж байгаа. Тэгээ миний үс мүс бүр ингээ айгүй бага унадаг болчихсон. Ус мүсэнд орохоор тэгээ тэрэндээ бас аймар их баярлж байгаа. Гэхдээ стил ингэж үсээ хамаагүй будаж болохгүй л дээ. Гэхдээ яаж бас нэг зодуулсан мөр шиг шадлаас үстэй явж явах энэ тэндүү. Бас нэг хүн юм байна даа ч шиг. Нараа байхгүй. Nothing. Ер нь үсийг ингээд нэг суперадуулчихаар тэгэл будаа болчихно. Тэгээд араас нь яг тэр нөө шар хэсгүүдийг ингээд байнга тайруулж майруулаад ч юм уу тэгж үсээ эрүүл болгохгүй бол ер нь айгу нөгөө нэг шар болгосон хэсгүүдийг буцаагаад эрүүл болгоно гэж жоохон худлаа байнга ингээд массаж массаж хийдэггүй юм бол юу юм гэхээс шүү. Ямар гоё юм. Оо ашгүй дээ. Түрүү нэг аймар муухай юу байсан шүү дээ. Шардуу маягийн байсан шүү дээ. Тэгсэн чинь айгу гайгүй orange, аймар гоё orange болж. Яг энэ шиг orange орж ирдэггүй юу? Nice. Энэ гэхдээ ямар гоё orange вэ? Хар даа guys. Би нөгөө нэг яг ямар үстэй байж байгаад одоо ингээд өнгө нь ороод байгааг аймар сайн мэдэж байна л та ер нь бол. Яа, чихний хараар загтансан байж. Гэхдээ аймар гоё орж ийн. Энэ бүр ингээд хөөх энийг харж байна уу guys? Та нар яг сайн түрүүн бүр нэлээн шар байсан чинь одоо бүр нэлээн улбар шар болж орж ирж шít. Яг ингээд жоохон улаан өнгө дээр тодорч модроод nice. За, манайхан будаад болчихсон. Минутаа хүлээж байна. 15-аас 20 минут болох байгаа. Тэгээд тэр хоорондоо гялс гэж тэ одоо бараг болчлоо. Сая 2 3 TikTok энэ тэр хийгээд, тэгээд одоо шууд усанд ороод, тэгээд нүүр амаа будаад бэлэн болцгооё. 3 2 1 тараа! За, result нэг иймэрхүү байна, guys. Яг нөгөө нэг sunset orange өнгөөрөө орсон байна. Хэтэрхий аймар юу биш. Улаан биш. Тэгээ яг жоохон яг улбар шар дуу маягийн өнгөөрөө гэх юм уу? Яг одоо миний өмсөн байгаа топтой адилхан. Гэтэ яг энэ орой хэсгээрээ би уг нь түрхсэн тэгсэн чинь бас нэг тэгэж айхтар улбар шар болж түрхээгүй байна. Гэтэ it's okay. Яагаад гэх юм бол яг хөмсгний өнгө жоохон энэ үсний яг энэ дээд талын хэсэгтээ жоохон үстэй төстэй байвал бол зүгээр байдаг. Тэгээ одоо яг үсээ юу гэдэг лээ нөгөө нэг хөмсгөө ямар улбар шар олголттой байна шүү дээ. Ямар ч тач зүгээр дээд талын жоохон ингээ хараараа үлдсэн нь бол би бол өөрөө баяртай. Тэгээд ер нь бол result нэг иймэрхүү. Тэгээд яг тэр будгийг 10-аас 8 гэж үгүй 8.5. Ер нь бол айгүй сэтгэл өндөр байна яг тэр будагт. Тэгээд мэдэхгүй, та нар ч гэсэн хэрвээ Amazon эдрээс аваад эсвэл зүгээр юм солонгос дэлгүүрүүдээр зарж идэм байлээ. Тэгээд гэртээ ороод өөрөө будсан ч бол зүгээр л. Anyways, за тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. GG Special Channel дээрээ like дараад subscribe хийхээ битгий мартаарай. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай.